Монгол хандаж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Шууд телевизийн хилцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр энэ үедээ бид усны ойн сав газар одоо урт нэртэй хууль бидний ярдгаар энэ хуулийг тойрсон маргаантай асуудлыг хөндөн ярихаар одоо гишүүдийг урьсан байгаа. Эхлээд та бүхэндээ бид гишүүдийг танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Инх Бат энд хүрэлцэн ирсэн байгаа. Улсын их хурлын гишүүн Баярсайхан хүрэлцэн ирсэн байна. Улсын их хурлын гишүүн Сэдван чиг хүрэлцэн ирсэн байна. Улсын их хурлын гишүүн Батбаяргой хүрэлцэн ирсэн байна. Улсын их хурлын гишүүн Батсуургой хүрэлцэн ирсэн байна. Улсын их хурлын гишүүн мөн Батсуургой хүрэлцэн ирсэн байна. Мөн Монголын байгаль орчны иргэний зөвлөлийн тэргүүн Батуулбаг бид студид орсон байгаа. Тэгэхээр бидний ярилцах асуудал бол усны сав газар, ойн сав бүхий газар ашигт малтмал ирэх хайх ашиглахыг хориглох тухай хууль буюу тий урт нэртэй хууль асуудал байна. 2 жилийн өмнө энэ хууль бол батлагдсан. Гэтэл хэрэгжиж амжаагүй байтлаа. Дахиж одоо хуулинд өөрчлөлт орох чинь гэдэг ийм асуудал их гарч байна. Энэ байдлаас болоод иргэдийн дунд ямар асуудал үүсэж байна гэхээр алтуу усуу энэ гişүүд хоёр талцчихжээ гэсэн л ийм байдал үүсээд байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ хууль ямар байдалтай байгаа даа юу болоод байгаа яагаад ийм өөрчлөлт оруулахар болоод ахиад уртлын хуулийг хэрэгжүүлэхэд нөө өөрчлөлт орохоор болсон юм болоо ингээд яриага эхлэх үү. Эхлээд хуулийг санаачилсан хүмүүс энэ хуулийг яагаад санаачилсан гэдгээ. Тэг анхны хуулийг батлсан хуулийг тий. За. За. Энэ хууль анх энэ өмнөх их хурлын үед экологийн ногоон бүсийн хууль нэртэйгээр явжгаад өргөн баригдаад тэгээ хэлэлцүүлж чадаагүй өмнөх их хурлын бүр ирэхд болсон байт юм аа. Тэгээд экологийн ногоон бүсийн хуулийн дээр явж исэн нэр өгөх гишүүд энэ хуулийг тахиж санаачлаад тэгээ өргөн бариад явсан зүйл л дээ. Аа зүгээр ямар яагаад энэ хуулийг өргөн барьсан бэхээр бол ерөөсөө маш тодорхой. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийн 3-10 гэсэн заалт бий л дээ. Энэ ямар заалт вэ гэхээр энэ баг нөөцтэй шороор усны сав газар, ойн сав бүхий газар ашигт малтмал ирэх хайхыг хориглоно. За олгосон зөвшөөрлийг одоо цуцлана гэсэн иймэрхүү агуулгатай заалт байдаг. Энэ дагуул хууль бол гарсан зүйл шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хууль огт хэрэгжижээгүй гэж та хэлэх шиг боллоо. Тийм биш юм аа. Хууль батлагдаад 2 жил болчихлоо. Энэ хугацаанд бас хэрэгцээ ажлууд байгаа. Ер нь бол манай энэ уул уурхайн салбарч нь бол сүүлийн 20 жил алт хөтөлбөр гэж гарснаас хойш нэлээд эрчимтэй явсан зүйл шүү дээ. Тэгээд алт хөтөлбөрт бол онсон зүйл байна. Бас энэ салбар гадны хөрөнгө оруулалтыг татж чадсан. За улсын эдийн засаг төсөв нэмэрлэхэд бол бас том дэмжлэг өгсөн чухал салбар л да. Тэгэхээр энэ дээр бол хинч марахгүй баг. А гэхдээ энэ салбарын маань бодлого ерөөхдөө алдагдчихжээ. Буруу одоо замбрыг халтраад орчихжээ гэдэг зүйлийг бол олон одоо гажууд л олон одоо жишээ баримтан дээр хэлж байна л да. Наад захын одоо энгийн жишээ хэлэхдээ бид нинжа гэдэг одоо бүхлүүтэ аримтай болсон. 100 мянга ярьж байгаа штэ. Алан бустаагаар. Тэр 100 мянга хүнийхээ амьнаас эрүүл мэнд бүх юмыг үнгүүдээр хийцэн л байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ одоо гажууд л энэ одоо шаврын дурдсан үндсэн байдлаас энэ уул уурхай энэ салбараа одоо аврах гэдэг юм уу. Ямар ч үс энэ алдаагаа засахын тулд энэ хууль энэ хэрэгцээ байсан гэдэг юм уу. Ер нь энэ хууль гарсан гэж тавчхан хэлж болох байх. За тэгэхээр өөрөөр хэлбэл уул уурхайн салбарууд манад их хөгжиж байгаа тийм ээ. Тэгсээр нөхөн сэргээлт хийхгүй байснаас болоод тухайн газар ус их устдаж үгүй болж байна гэсэн яриач тухайн үед гарч ирсэн. Энэ бүхнийг талсан зогсоохын тулд энэ хууль батлагдсан гэж хэлж болох уу? За баярлалаа. Энэ уул уурхайн салбар сүүлийн 20 жилд үндсэндээ төрийн хяналтанд явж байгаа мөртлөө өөрөө одоо үнчин хөгжиж ерөөсөө ямар ч хяналтгүй зүгээр зэрлэг алтны одоо халуурл гэж ярьдаг те ийм хөүлэр явж ирсэн. Тэгэхээр бид цаашид энэ уул уурхайн салбарыг үнэхээр дэлхийн жишгт хүргэе, төрийн хяналтаа явуулъя гэдэг ийм асуудал ярих юм бол яа харахгүй энэ одоо 20 жилийн хугацаанд олгосон замбраагүй лиценз олголтыг бид цэгцлэх шаардлагатай байгаа. Энэ ч үүднээс Монгол улсын хурал дээр сүүлийн 20 жилийн хугацаанд байгаль хамгаалах салбар дээр хамгийн одоо оновчтой бөгөөд хойч үед маань үр өгөөж өгч болох энэ хуулийг баталсан байгаа. За өнөөдөр олон компани хохирно гэдэг асуудал яригдж байна л да. Тэгэхээр бид
яг өнөөдрийн энэ компаниудын хохирж байгаа асуудал хойч үед маань одоо бид юу үлдээх вэ гэдэг асуудлыг бас дэнсэлж үзэх зайлшгүй шаардлагатай байна. За 20 жилийн хугацаанд алт хөтөлбөр хэрэгжсэн байгаа. За ямар үр дүнтэй болсон бэ гэдэг одоо та бүхэн мэднэ. Ер нь бол ард иргэд бол тодорхой ярьж байгаа шүү дээ. Газар доорх баялагын тэгш хуваарлалтаа газар доорх баялаг бол нийтийн өмч гэж байгаа. Энэ утгаараа энэ баялагын үр дүнгийн одоо ард иргэд хүрдэх зайлшгүй шаардлага байгаа. Гэтэл одоо энэ 20 жилийн хугацаанд байгаль орчин асар их сүйдсэн. Заамрын хөндөй одоо энэ алтны халуураас болж одоо ямар болсон бэ гэдэг нь хүм болгонд тодорхой байгаа шүү дээ. За тэгээд байгаль орчин сүйдсэн тоо баримт гаргах юм бол одоо бид бол үнэхээр одоо энэ асуудал дээр харамсмаар зүйл их байгаа. Японд бид айлчлаад явж байхад тэр АС гэж мужид 400 гаруй жил ашигласан уулуурхай нэг том тийм орд байлаа л дээ. Тэгэхэд 73 онд хаагаад өнөөдөр хүртэл 40 гаруй жилийн хугацаанд нөхөн сэргэж чадахгүй нэгж байгаа. Өшөө бидэнд 30 гаруй жил хэрэгтэй байна. Өшөө асар олон их хэмжээний одоо доллар хэрэгтэй өнөгс ийм асуудал эргэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэг л зүйлийг одоо ойлгох хэрэгтэй. Энэ их хэмжээгээр алт олборлсон компаниуд маань компаниуд бол зөндөө байгаа. Тэднэрээс гол ширгээчэд эргүүлээд урсгасан компани. Энэ хамаг модын огтлцоод эргүүлээд одоо шуугсан оо бий болгосон компани гэдгийг би бол өнөөдөр бол дуулаагүй байгаа. Тэгэхээр Монгол улсын хурал саяхан нэг их том шийд гарах ийм одоо зүйл дээр тулгарч ирсэн л дээ. Алтаа сонгохгүй, усаа сонгохгүй гэдэг ийм асуудал. Тэгээд дэлхийд бол усны хомсдол нэлээд одоо газар авч байгаа. Олон орнууд одоо усны үн нэмэгдэж байна. Уснаас болж одоо ихний одоо улс орнуудын мөргөлдөөн хүртэл бий болж эхэлж байна. Тэгээд Монгол улс өнөөдөр усны маш бага нөөцтэй орон. Энэ усыгаа одоо ер нь манай их хурлын ногоон бүлгийн гишүүд бас энэ зүйлийг ярьж байгаа. Усыг ашигт малах мэл гэж тооцъё. Усны үнэлгээ бас өөр байна. Энэ дэлхийн жишгт явуу гэсэн ийм байр суурь бас хэлмээр байгаа. Тэгэхээр нэг талаас нь бас ингэж л амлалт. Уулуурхан компани төшөглөж бид нар өнөөдөр бас эдийн засгаа бас бүрдүүлж байна гэж хэлж болохоор гэтэл уулуурхан компаниуд яг энэ хуйлаас болж бас үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй байна гэж зарим гишүүд үздэг. Тэгэхээр яг одоо Баяр Батсүр гишүүний хувьд ямар бодолтой байна? Яг уулуурхан компаниуд дээр яг энэ хууль батлагдсанаар энэ хууль хэрэгжснээр ямар одоо бэрхшээл хүндрэл байгаад байгаа юм? Тэр талаас нь та бас тайлбар. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бас Монгол улс зах зээлийн эдийн засгийг шилжээд ер нь бол манай хувийн хөвшил бас үйлдвэрлэл бизнес эрхэлж ялангуяа одоо Монгол улсын нэг давуу тал байгалийн баялаг гэж ярьдаг шүү дээ. Байгалийн баялагаа ашиглаж бас эдийн засгийн сэргээ төсвийн одоо орлогыг нэмэгдүүлээ. За энэ орлого нэмэгдсэний үндсэн дээрээс Монгол улс бүтээн байгуулалт хий, хүн амьдрах таатай орчин бүрдүүлээ. А төрийн үйлчилгээг чанаржуулъя гэсэн ийм зорилгыг бол одоо тавьж ирсэн 90 оноос хойш. Тэгээ энэ хугацаанд Монгол улсын төрийн бодлогоор бас одоо Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт ч гэсэн за мөн жил жилийн үндсэн чиглэлүүдэд тодорхой зорилтуудыг дэвшүүлээд алт хөтөлбөр за бизнесийн орчинг дэмжий, гадаа дотоодын хөрөнгө оруулагчийг дэмжий. За хувийн хвчлийнхэн маань бас аж ахуй эрхлээд хэд гурван хүнийг ажлын байртай болгоод өөрсдөө өсч өндийгөө төрдөө нэмэр хандив болоод төсвийн орлогыг бүрдүүлье гэдэг ийм одоо төрийн бодлого зарчмаар явж ирсэн. Энэ хугацаанд ашигт малтмал уулуурхайн салбарт бас олон компаниуд хүч төрж орж ирж монголчууд маань өөрсдөө бизнес эрхэлж тэгэхээр энэ бүх компаниуд бүгдээрээ одоо бас ашигтай ажиллаад уулуурхайн салбарт үр дүнгөө өгснөг үл өгч чадаагүй. Зүгээр маш олон компаниуд бол эрсдлээ өөрсдөө үүрээд энэ одоо хайгуул хийгээд за бас ирж хайж байсан юм олж чадаагүй зардлаараа одоо шатсан компаниуд ч байгаа. За үр дүнгөө олж аваад үйл ажиллагаагаа явуулж байгаа компаниуд байгаа. Тэгэхээр энэ хугацаанд энэ Монгол төрийн бодлогын дагуу явж ирчихэд өнөөдөр нэг аваа би бас нэг үр дүнд хүрхэн бас нэг хэдэн ажлын байр бий болгочлоо. Бас нэг дэлхийн төвшингийн одоо уулуурхайн компантай болчлоо. Таныг төхөөрөмжтэй боллоо гэд юмаа авахгүй явж яхад нь гинтхэн одоо юу гэдгийг бас ингээд өө та нар энэ бол болохгүй юм байсан юм бэ? Та нар зогсоо гэдэг ийм шалгуур тавьж болох уу гэдэг дээр л би бас бодж үзээд байгаа юм л та. Тэгээ яг хуу зүгээр нөхөн олгуур олгоно гэдэг нэг зүйл залт байсан. Нөхөн олгуур гэдэг бол бас их эдрээтэй зүйл л дээ. За гаргасан зардал гэж бодит зардал гэж тооцож үзэж болох нэгдүгээр. А хоёрдугаарт бол та нар байгаль орчин сүйтгсэн байна. Тийм учраас одоо тэрний чинь
бас тооцоод үнэлээд эргүүлээд одоо нөхөн олгоор аль болохоор баг олгох зүйл юм гэж. Тэгэж одоо бас энэ компани эрхэлж байгаа хүмүүс чинь бүгдээрээ л бидний нэгэн адил бас л Монголын иргэн шүү дээ. Тийм учраас эднэрийг бас тийм хэмжээгээр тэгж хохироож болж ийн үгүй юу? А зүгээр бид бол энэ хууль хэрэгжихгүй хэрэгжихэд бас хүндрэл бэрхшээлтэй байгаа нэг асуудал нь бол энийг цааш нь яаж хэрэгжүүлэх үү гэдэг тал дээр нь бодж үзэж зарим талын засвар оруулъя гэж. Тэгэхээр энэ засвараа бид юу гэж үздэг юм хэрэг урд өмнө нь үнэхээр одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж исэн хууль журмын хүрээнд за тэгээд нөхөн сэргээлтээ хийгээд хууль журмыг хүндлээд хуулийн дагуу үйл ажиллагаагаа явуулж байгаа компаниудын цааш нь үргэлжлүүлээд тэргүү уулуурхан компани гэдэг бол хязгаарлагдмал нөөцөндөр ажиллаж байгаа учраас үйл ажиллагаа нь зогсоно. За тэгээд нөхөн сэргээлтийн бол жил болгон та хяналтандаа байлгаад ингээд нөхөн сэргээлт хийгээгүй хаяад явсан гэдэг ингэж энийг бол би бас л төрийн буруу л гэж ойлгож байгаа. Тэнд хяналт тавих ёстой. Хэрвээ одоо тэгж хууль зөрчөөд нөхөн сэргээлт хийгээгүй бол хариуцлага тооцох ёстой. Эзэд нь төрийн албаа хаагч бидэл байсан шүү дээ. Тийм учраас шууд тэгж буруудахгүйгээр зүгээр үргэлжлүүлээд явъя. Энэ хууль гарсан өдрөөс хойш хүчин төгөлдөр мөрдөгдөөд явсан цагаас нь эхлээд ямар нэгэн компани дахиж лиценз одоо юу гэдгийг ашиглах хайх лицензийн энэ бүсд нь тогтоож байгаа тэр бүсд нь олохоо болчих ёол гэдэг ийм зарчим. А ер нь уулуурхайн салбар бол ингээд газар сайгүй хайгуул хийгээд газар сайгүй ашиглалт хийгээд байгалыг сүйтгэсэн юм уу бол бас тийм биш шүү дээ. Энэ хууль чинь өөрөө анханасаа ашигт малтамлын хууль чинь өөрөө бодлоготой. А бүс нутгийн орон нутгийн удирдлага болгон сум аймгийн төвшөнд би ярьж ийн л да. Тусгай хамгаалтанд газар нутгаа авах эрх мэдэлтэй байсан. Одоо энэ тахилга шүтлэгтэй уул энэ одоо байгалийн үзэсгэлэнтэй газар энэ одоо бас тусгай хэрэгцээнд авах хэрэгтэй газрууд гэдэг энийг бол авж исэн энэ газар нутгийн хэмжээ бол өнөөдөр Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн 58 орчим хувь нь явж байгаа шүү дээ. Тийм учраас бас газар нутаг болгоныг сүйтгэхэд явчлаа гэж ойлгож болохгүй. Хоёрдугаарт бидний эдний маань санаачлаад батлуулаад бид бас тодорхой хэмжээгээр дэмжсэн энэ хууль маань туйлын зорилго нь юу юм бэ гэдгийг бид авч үзэх хэрэгтэй. За байгаль орчныг хамгаалах тийм ээ. Тэгэхээр эднэрийг ингэж тассан зогсоогоод бид цаашдаа байгаль орчныг хамгаалах тэр туйлын зорилготой хүрч чадах уу юу гэдэг асуудал байна. Төрөө ярьлаа одоо 100 гаруй мянгад хүрдэг гэсэн нинжагийн тоо гэж. Эднэр маань бол зүгээр байгалыг сүйтгээд ямар ч хариуцлага хүлээхгүй, нөхөн сэргээлт хийхгүй, аа тэгээд татварт ямар нэгэн орлого тушаахгүйгээр ингээл одоо хурга хулгай аргаар байгаль сүйтгэл олдборлоод явж байгаа шүү дээ. Тэгэхээр эднэрээс хамгаалах ямар арга байна? Тэгэхээр нэгэн үйл ажиллагаа явуулаад эхэлсэн газар бол алт байгаа гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр одоо эднэр зогсох нь уу, зайлах нь уу? Тэр өдөр нь бид нар орно гэсэн зорилго тавиад хүлээгээ сууж байгаа шүү дээ. Мөргөлдөөн бол болоод байгаа шүү дээ. Жинхэнэ одоо эрх хэмжээтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа компани а нинжа нарын хооронд мөргөлдөөн бас болоод байгаа шүү дээ. Тийм учраас зорилгодоо хүрэхийн тулд бас за асуулт байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт ер нь гişүүд нэлээд хоёр талцаж нэлээ маргаан та асуудлууд бүх төвлөөр ясан л та. Тэгэхээр яг зүгээр яг энэ хууль анх батлагдах нь замбрааг үл лиценз олголтоос болсон гэж баг үзэж болохоор байсан. Өөрөөр хэлбэл ашигт малтмын газраас гаргасан албан ёсны мэдээллээр бол 4727 лицензийг 1148 компанид олгосон гэсэн ийм мэдээлэл байдаг те. Тэгэхээр энэ замбрааг үл лиценз олголт та холбоотой юм шүү. Дээрэс нь засгийн газар манай энэ төр хэж байгаа хүмүүсийн үйл ажиллагаатай холбоотой юм шүү. Гэтэл гişүүд маань хоорондоо маргалдаад байдаг нь бас ямар очиртай юм бэ? Ер нь та бүхний гарц. Одоо яах хэв юм бэ? Дотор дараа тийм. Сайн ярьж байна та. Энэ боловсруулаад гаргаад байгаа одоо шинээр санаачлаад байгаа хууль нь Монгол улсын одоо эдийн засаг одоо жирийн иргэдийн амжиргааны төвшөнд хэрэгтэй гэж ярьж байна тийм. Яг үндэ бол бид нар тэгж бодож байгаа. Аа гэхдээ бид нар энэ уурхануудын талаар ярихдаа яг стратегийн том ордуудыг бол бид нэр тооцохгүй байгаа шүү дээ. Тэг чи мэдээж манай Монгол улсын хөгжил хүмүүсийн амжиргаанд бол хэрэгтэй. А гэхдээ тэрний цаана маш олон лиценз, маш олон уурхаанууд байгаа байхгүй юу? Өнөөдрийн тэг чин үлдснэг нь одоо хуучин өгснэг ингээ байлгая. А шинээр олохгүй гэж байгаа байхгүй юу? Яг хуулийн тийм залт эднэр нэмж оруулсан байгаа. Зүгээр одоо тэр усан сан бүхий ойн сан бүхий газар усны хамгаалтын бүсэд ашигт малтмал ашиглах хайхыг хориглоно гэдэг хууль шинээр хууч орсон байхгүй одоо энэ санаачилсан гişүүд а тэгтэн хязгаарлаж хориглоно а ахад нэг үг оруулахдаа шинээр зөвшөөрөл олохгүй гэх тэгэхэр хууч нь явж яхна дэ тэгэхэр нөгөө сая ярьж ин л да одоо нөхөн сэргээдэг нөхөн сэргээдэггүй тэгэд нөхөн сэргээхгүй яваад ах юм уу одоо хууч ашиглаж исэн улсууд юм бол хэлж ин л да одоо олон уурхаанууд зогсоод маш их ажилгүй улсууд бий болно шин нэгэн жанр төрнө гэж яриад байгаа байхгүй эднэрт тэр би гайхаад байгаа. Яг нинжа нар төрөхгүй. Үнэндээ бол яг хуучин тэр голын айс ав газар бүхий ашигт малтмал олборлож байгаа жижиг уурхайнууд бол
атыг бүрэн авч чаддгүй байгаа байхгүй юу? Тодорхой хэмжээний хэсгийг авчаад үлдсэн хэсэг нь нөгөө шороо орттойгоо хайчингууд тэрий чинь мэдээж үлдсэн